차차, 닉, хоёр, гурав, 차차, 닉, хоёр. 네. 하셔. Түмэн зулаа маань чачаа бүжигтэй ингээ орцсон явж байна. Одоо тоололттой ритмээсээ бас бүжгээгээ бодвол арай өөр. Урд нь бол 1 2 гэж тоол одоо 1 2 3 гэдэг дээр хөдөлгөөн хийдэг бол энэ дээр болохоор 1 дээр ихгүй 2 дээр хийдэг ч юм уу. Чачаа нэгэ яриа, нэгэ хаяараа. Дахиад чачаа нэг. За. Гэл таага сансараа. Нэгэ хаяал 2 дээр. 1 2 3 чачаа нэг. Бас нэг сургуульд хийж явах явцдаа өөрийн бас болгоомжгүй байдлааслаад маш одоо актер хүчтэй унсан байгаа. Өглөөний 9-д өдрийн хөдлөөр Солонгост гэмт бие муудаад тэгээд сая 7 хоног хэвтэж жагаад ирлээ. Одоо сарын хугацаанд бол хөдөлж хүчтэй хөдөлгөөн хийж болохгүй шүү гэж хэлж байсан. Хичнээн тим байгаа ч гэсэн ингээд ирж байгаад нь би бас одоо бас баярлж байгаа. Нийс таагаар явах уу? Алкол яг хоёр хөлтэй нэгдээд. Одоо тэгээд ямар ч гэсэн одоо чадхаараа л хичээндээ. Тэгэлбийнхаа үзэгчтэй тэгэхээр одоо яг Dose Entertainment-ийн жүжигчин Мөнгөн Зул хамтран бүжиглэгч Чин Зөргөнөр гарч ирэхэд бэлэн болсон байна. Ингээд яг миний хажууд Dose Entertainment-ийн захирал энэ дойцоор хэрэлцэн ирсэн байна. Таны хамгийн гойхалтай урмын үгээр, ирч хүчтэй үгээр энэ хоёрын гарааг эхлүүлье гэж бодож байна. За баярлалаа. Тэгээд хүний сэтгэлийн хамгийн гоё юм сэтгэл дотор бүжиглэх гэж шаахай байдаг. Биеийн үйлдэл хамгийн гол нь биш. Сэтгэл дотор бүжиглэх гэдэг бол хамгийн сайхан байдаг. Тэгээ их нэртэй сэтгэл дотор ад жаргалыг мэдэрч бүжиглэхээсэй гэж хүсэж байна. Баярлалаа. Энэ гоё үгээр хамтдаа амжилт хүсье. Хамтдаа эхлүүлцгээе. Зулаа чин ча. Dose Entertainment-ийн жүжигчин Мөнгөн Зул хамтран бүжиглэгч Чин Зөргөнөр. Зулаа хаана байна? Энэ ширэнгөө энд за энд байгаа юм. За баярлалаа. Шүүгч нартай микрофоноо шилжүүлье. Хадагтай жаргал сайхан шүүгч. За Мөнгөн Зулдаа баяр хүргэе. Үнэхээр айгүй сайхан гоё чачааг үзүүлж байна.
утга санаа агуулгууд нь бас маш одоо сайхан байна. Та хоёрын бас хувцас тэр хөдөлгөөн хийж байгаа байдал чинь бол бүгд нийцсэн их сайхан үзүүлбэр боллоо гэж бодож байна. Мөнгө үеиг шүгч. Баяр хүргэе. Ямар ч сан чаачаа бүжгэн дээр би харсан зүйл чиний хөлийг л яах вэ гэж хараад ирсэн. Үнэхээр сайхан хөл үнэхээр сайхан ажиллаж байна. Урд урдынхаас илүү чанга байна. Чаачаа дээр өвдөг сайн ихц байх хэвээр. Сайхан төгжиж чинь их гой хөлтэй өнөөдөр бүжгэллээ. Наад таалагдлаа. Их гоё хөл. Баярлаа. Ганц өг шүгч. Зохиомч нь ч гэсэн үнэхээр өөр санаа гарч ирсэн мань их өвөрмөц сонин. Тэгээд хувцалт нь яг энэ зохиомжондоо орж өгсөн байна. Тэгээд дээрэс нь чаачааг бол яг чаачаа бүжиг гэдгийг гаргаж өглөө мөнгө шүүгчтэй бол санал нийлж байна. Хөлний хөдөлгөөн бол маш чухал байдаг. Тэр нэг гоё хөлөө чангалж гаргаж явж чадчихлээ. За баяр хүргэе. Хамтдаа зөвлөгөөг за зохиомжны хувьд хаттай сард шүгч. За босоо шүүгчтэйгээ санал нэг байна. Үнэхээр сайхан санагдлаа. Зулааг хараад би яг бүжигчин хүн энд бүжгэлж байгаа юм шиг л надад харагдлаа. Үнэхээр сайхан байна. Тэгээд үнэхээр одоо дотоод сэтгэлээрээ энийг мэдэрч бүжгэндээ нийцүүлж байгаа чинь надад илүү таалагдсан шүү. Баяр хүргэе. Баярлалаа. Би бол энэ олон магтаал төөрн та хоёр сэлэнгээр очих замдаа ширингэнд бас төөрн. За ингээд та хоёрыг сэлэнгээ үдээж байгаа. Баяр хүргэе. Дахин дараагийн бүжгэнд чинь амжилт хүсье. За зулаада баяр хүргэе. Йоо ямар гоё юм бэ. Зулааг бүжигдэх болгонд нэг тийм гоё ирч хүчийг мэдрэх юм аа. Баярлалаа. Сайн ингээ хийж явахдаа хэр сандарсан. Ер нь манай зулааг үзэгчд ч гэсэн анзаарж байгаа бахал та. Бүжиглэх болгондоо чиний тэр гоё шоуг чимж байгаа гайхалтай тэр гоё цохоомжуудыг бүр үнэхээр хүлээдэг болчихно бид нар. Мэдээж энд оролцож байгаа хүмүүсээс жүжигчний мэргэжил гэдэг утгаараа аль болох сонирхолтой зохиомжийг бодож хийж байгаа. Гэхдээ оролцогчид маань бүгдээрээ маш сайхан зохиомж хийж байгаа. Тэгээд миний хувьд бол одоо дараагийнхаас шүүгчдийн хэлсэн одоо заавар зөвлөгөөний дагуу өргөлж бодож өөрийнхөө бүжгэнд тусгаж шингээж хөдөлмөрлж байгаа. За баярлалаа. Тэгээ маань зулаа минь өнөөдөр их гоё харагдаж байна л да. Эмэгтэй хүн талаасаа бас дээрэс нь бүжигчин гэдэг талаас нь хувцсныхаа юунаас сонирхуулаач одоо жишээл хаанаас судалдаж авсан эсвэл хэний уран бүтээл вэ? Сая би нөгөө нэвтрүүлэг хийснээс хойш нэлээд их ажиллахтай байсан манай кино сая урд нэгдээд тэгээд тэр ажлынхаа хажуугаар энэ тэмцээнд орно гэдгийг мэдсэн учраас одоо зарим нэгэн хувцсуудаа Бээжингээс авсан тэр маань их одоо онсон байна. Юу мэдээд авсан юм байна те. За ингээ баяр хүргэе. Зулаатайгаа бас хамтран бүжиглэгч Шинзотойгоо ингээ гуруулаа зогсож жогоод шүүгчдийн өгсөн гайхалтай үнэлгээг тэсээ ядаа хүлээе. Доос Entertainment-ийн жүжигчин Мөнгөн Зулаг хамтран бүжиглэгч Чин Зориг нарт өгсөн шүүгчдийн үнэлгээ. 8 9 10 11 биш 8 баярлаа. Дахин баярлалаа илэрхийлье баярлаа. Яа, ойлгохгүй мó зулаа ийм гоё өндөр оноо гэж байгаа чи. Үнэхээр гайхалтай сэтгэл ямар вэ? Үнэхээр өндөр байна. Миний хувьд бол шүүгчдээс одоо нэлээд одоо өөрийнхөө бас хүсчээсэн оноонуудаа урд нь авч чадаагүй. Тэгээд өнөөдөр их өндөр оноо авсандаа их сэтгэл өндөр байна. Гэхдээ энэс илүү одоо хөдөлмөрлж ээж одоо өшөө илүү оноонуудыг авахыг чин сэтгэлээсээ одоо мэрийч ажилланаа. За одоо хайртай үзэгчтэн та хоёрыг бас хараад сууж байгаа. Үзэгчтэй хандаж юу гэж хэлмээр байна? Тэгэхээр манай Тэгэхээр зулаагчд өөрийгөө дэмжээрэй. Нэвтрүүлгийн гол юм бол үзэгчд байдаг. Тэгэхээр энэ ТV5 телевизээр зохион байгуулж байгаа энэ нэвтрүүлэг бол үнэхээр одоо хүмүүсийн сэтгэл зүрхийг татсан шоу нэвтрүүлэг байж чадна гэдэгт итгэлтэй. Тэгэхээр үзэгч та бүхний хамгийн гол юм бол та бүхний дэмжлэг одоо үнэлгээ байдаг. Тийм болохоор битэрийг дэмжээрэй гэж хэлэх байна. Баярлалаа. Дэлгүү яах вэ? Энэ хоёроо дэмжээрэй. За баярлалаа та хоёрт амжилт хүсье.